Боловсрол шинжилгээ ухаан яамны харьяа Монгол тэмүүлэл лаборатори сургууль Монгол хэл уран зохиолын багш Амар Жаргал. Багш нь та нартай нэгэн киноны хэсгээс үзүүлье. 단전내기 야선 매력이 있다. 빨리라. 다 잘 소조하라. 자, 사요들이래. 자.
За энэ киног та нар үзсэн үү хүүхдүүдээ? Ямар киноны хэсэг вэ? Киноны тухай та нар юу мэдэх үү? Заавч надад киноны тухай ярьж өгье. Их хүчийн гүйш Эрдэмтэн зохиолч Бямбын Эренчингийн зохиолоор 1945 онд цогтайч киног найруулагч Жигжид, хөгжмийн зохиолч Мөрд орж Бэлгийн Дамдын сүрэн, Зөвлөлт холбоод улсын мэргэжилтэн нар хамтран бүтээжээ. 17 дугаар зууны үеийн Монгол улсын тусгаар тогтнолын нэгэн түүхэн үеийг тод харуулсан бөгөөд энэхүү кинонд шашин урсгалуудын мөргөлдөөн, мэргэн ухаан цогтхон тайжийн амьдрал тэмцлийг өгүүлдэгэ. Энэ киноны гол дүрийг манай алтан үеийн жүжигчид бүтээсэн. Тухайлбал цогтайжийн дүрийг Ардын жичин цагааны цэгмэд, цогтын ээж тайхуу хатны дүрийг Ардын жичин эчин хорлоо, цогтын хүү Арслан тайжийн дүрийг Ардын жичин цэрэн дэндв, мөн хулан хатны дүрийг Ардын жичин долоо сүрэн гээд манай алтан үеийн жүжигчдэд бүтээсэн юм аа. За хичээлийн сэдв. Цогтхон тайжийн дуутай адны шүлэг. Хичээлийнхаа зорилгыг танилцуулъя. Дуутай адны шүлэгтэй танилцж, шүлгийн утга санааг ойлгож, задлал хийх. За, дараах зорилтыг дэвшүүлэн тавилаа. Нэгдүгээрт зохиолчийн намтар түүхтэй танилцах. Хоёрдугаарт шүлгийн түүхэн үндсийг мэдэх. Гуравдугаарт шүлэгт утга болоод бүтцийн задлал хийх. Төмөнхөн хунтайч цогт 1501-ээс 1637 оны үед амьдарч байсан ийм түүхэн бодит хүн. Халахын Автасай хааны ач Бахрай Ошоочийн хөвөн цогт хунтайч 10 дугаар жарны төмөр могой жил төрсөн. Цогтайч бол авьяаслаг яруу найрагч, түүх судар сайн мэддэг, цэрэг түүхийн эрдэнэд боловсрсон соён гэгэрүүлэгч хүн байлаа. Их тайхуу хатны амт төвд гэлнээс олон ном судар орчуулж байсан. Буддийн улааны шашныг баримтлагч. Цогтайчийн бүтээлүүдээс дуутай адны шүлэг, хун тайжийн санаашил гэдэг энэ хоёр бүтээл нь бидний үед уламжилж ирсэн байна. Дуутай адны бичээс. Төв аймгийн Дэлгэрхан сумын нутагт дуудын цохио хэмээх газар 3 м орчим өндөр хаданд маш гоёмсог сэлсэн шүлэг. Дуутай адны бичээ шүлгийг цагаан дахиад жилийн намрын ихэнх сарын 21 буюу 1621 оны намар бичсэн байдаг. За альва уран бүтээл ер нь өөрийн гэсэн зохиогдсон түүхтэй байдаг.
Тэгэхээр дуутай адны шүлэг маань бас өөрийн гэсэн зохиогдсон түүхтэй. За үүнийг сонирхуулъя. Цогтхон тайж цагаан дахиад жилийн намрын ихэнх сард Хангай хааны цэцэрлэгийн хойд ууланд авлаж явах цагтаа сэтгэл нь маш их уярч ихийнхээ төрхөм газар онон мөрөн нутгалан байгаа авга ихчээ санан дурсаж энэхүү шүлгээ чэжээр зохион хэлжээ. Цогтын энэ шүлгийг Эрихя бичигт буулгаж аваад дараа нь хэдэн жилийн хойно 1624 онд Дайчинхя Гүрэнбаатар хоёр хатан цэцэлсний ач хавьяагаар энэхүү шүлэг бидний үед уламжлан хурж ирсэн байна. Одоо бүгдээрээ шүлгээ уншицгаая. Шүлгийг уншихдаа шүлгийн дуудлагын онцлогийг нь хадгадан уран яруу уншаарай.
За, шүлгээ сонслоо. Одоо тэгвэл бүгдээрээ дараах даалгаврыг гүйцэтгэе. Шүлгийг сонсож суухад халахын цогтхуун тайжийг газрын хол усны уртд суугаад дотны хүнээ санагалзан гэгэлзэж ийхүү шүлгэхэд хүргэсэн байгаль уул усны зохицол тэр цагийн өнгө аяс та нарт мэдрэгдэж байна уу? Зохиолын аль бадхан чиний сэтгэлд хамгийн их нээсэж байна вэ? Бие Баатарын сэтгэлийн уярал догдлыг илэрхийлсэн гол мөр бадаг нь аль нь вэ? Шүлэгт юмс үзэгдлийн ялгаатай ба адил чанарыг хэрхэн уран сайхан үзүүлсэнийг ярилцаарай. Одоо бүгдээрээ шүлгийнхээ утга санаатай танилцъя. Дуутын адны шүлгийн 1-р бадаг. Дээр Тэнгэр хааны ахуй хийгээд дэлхий дэх хам богдсон ахуй газар дээр доорын ялгал болбоос бээр жаргал хайрлал хоёрын агаар нэгэн буй. Тэнгэр хүн хоёрын нэг нь дээр, нөгөө нь дунд орших газрын хувьд ялгаатай боловч жаргах хайрлах хоёрын сэтгэлийн мөн чанараар адил. Хоёрдугаар бадаг. Агнистан агуудах бодисод нар хийгээд алтан дэлхий дэх бод сэтгэлтэн хоёрын ахуй газар нь ангид болбоос асрах нэгүсгийн агаар нэгэн буй. Бодисод ба бод сэтгэлтэн хоёрын нэг нь дээр агнистын агуйд, нөгөө нь доор хүний ертөнцид ангид тусдаа орших боловч амьтныг асрах нэгүсгийн сэтгэлийн чанараараа адил. Гуравдугаар бадаг. Энд хам богдсын сайн түшмэд хийгээд эрүүлэгч эрлэг хааны их ноёд хоёрын ёсонг өөр болбоос зөв бүрүүг ялгахын агаар нэгэн буй. Хааны түшмэл эрлэгийн түшмэл хоёр өнгө дүрсээрээ өөр боловч гэмтэн болон нүгэлтийн зөв бурууг ялган таньж гисгэн цээрлүүлэх ажил үйлээрээ адил. Энэхүү 3 бадаг нийлээд сайн явдалтан ондоо ертөнцид суувч дүрс хэлбэр нь ялгартай боловч сайн чанар нь ялгаргүй ижил байдаг гэсэн санааг илтгэж байна.
4-р бадаг. Олд зэдиш олон ядагч хүмүүн хийгээд уул модонд явж Аратун хоёрын ахуй бие ангид болвоос алан этхийн агаар нэгэн буй. Өөрийн хөрөнгөгүй учир ямагт олд хайж явдаг хүн. Уул модонд явдаг Аратун хоёрын нэг нь хүн, нөгөө нь адгуус ийм ондоо хоёр төрөл боловч биеэрээ алан идэх чанар нь адил. Тавдугаар бадаг. Хол ойроос хулгай хийгч хүмүүн хийгээд хотыг иргэн гитэх чон хоёрын элт бие дүр нь өөр болвоос идэвхийг хүсэх сэтгэлийн агаар нэгэн буй. Хулгайч хүн чон хоёр элт биеэрээ ялгаатай боловч хулгайлах хуурах сэтгэлийн мөн чанараараа адил. Энэ хоёр бадаг нь нийлээд муу явдалтанд төрөл дүрсэн огт ондоо боловч муу чанар нь адилхан байдаг гэсэн санааг илтгэж байна. Дээрх 5 бадагт ангид ялгаатай нь орон газар дүрс бие ажил үйлээрээ ялгаатай байна. Адил төстэй тал нь гэвэл жаргах, хайрлах, асрах, нэгүүлсэх, ялган таних, хүсэх, шунах, хуурах мэхлэх үйл нь адил байна. Зурдгар бадаг. Анам мөрөн дахуу халуут тэгчмэн хийгээд орхон туулдагч өвчд бид хоёр халах онгуудын газар хол бол боос бээр хайрлан сангалцхийн агаар нэгэн буй. Эгчдүү хоёр нэг нь орон мөрөнд, нөгөө нь орхон туулд газрын ирэхээр хол суувч бийсээ хайрлан сангалцхийн мөн чанараар адил. Төгсгөлийн 7 дугаар бадаг. Энэ биендээ эс зорголцвоос үүнээс хойш төрөл тутамдаа их нь ганц хүүхнээ хайрлах мэт элдэв үйлээр туслалцах болтугай. Энэ бадагт хэрв энэ насандаа уулзас иш чадваас дараагийн төрөлдөө их охин хоёр мэт бие биенээ хайрлан явъя гэсэн санааг хэлжээ. Тэгэхээр эхний 5 бадаг бол эгч бид хоёр бие биеэсээ хол суугаагаараа ялгартай боловч бие биеэ санаж байгаагаараа адилхан юм гэсэн санааг нотолж өгсөн байна. Ер нь эхний 5 бадаг бол нэг утга төгссөн байна. Тиймээс энэ шүлгийг урнаар уншихдаа 5 дугаар бадгийн дараа зогсосхийг хэрэгтэй. Сая багш нь
Шүлгийн бүх бадгуудыг уншаад бадаг бүрээр нь утга санааг нь тайлбарлаад тус зүрд нь дүгнэн хэлсэн байгаа. Та нар зэрэгцээд бичиж авсан байхаа. Шүлгийн утга санааг ойлгосон бол бүгдээрээ нэгэн асуудал даалгаврыг хийцгээе. Зохиолт хүний мөн чанарыг хэрхэн үзүүлсэн бэ? Зохиолын утга санаа нь юу вэ? Зохиолч бадаг бүрийнхээ санааг хэрхэн нийтгэж ямар санааг дэвшүүлсэн бэ? Бид нар сая шүлгийн утга санаатай танилцлаа. Одоо шүлгийн зохиомжтой танилцъя. За тэгээ дараах асуултанд хариулаарай. Шүлгийн гүн санаа хийгээд зохиомжийн онцлогийг илрүүлэхийн тулд бадаг бүрийг дээрээс нь доош нь уруудуулан ажиллана уу? Энд ямар ертөнцийн тухай өгүүлээд байна? Эдгээр ертөнцид оршигч төрлөختний чанар нь юу вэ? Шүлгийн зохиомж. Энэ шүлэг 3 хэсгээс бүрджээ. Нэгдүгээр хэсэг буюу эхний 5 бадаг бол гүн ухааны чанартай. Хоёрдугаар хэсэг буюу 6 дугаар бадаг бол гол утга санааг агуулсан хэсэг нь байна. 3 дугаар хэсэг буюу 7 дугаар бадаг нь бол төгсгөлийн хэсэг. Энэхүү шүлгийн эхний 6 бадаг нь адил зохиомжтой. Энэхүү шүлгийн эхний 6 бадаг нь адил зохиомжтой байна. Үүнд бадаг бүр нь 4 шадаас бүрдэж, шад бүр нь 4-5 үгээр чигдэрсэн байна. Шад гэдэг нь мөр гэсэн үг. Эхний 2 шадад адилтгаж байгаа 2 зүйлээ тус тусад нь нэрлээд 3 дугаар шадад нь ялгарыг нь 4 дугаар шадад адил талыг нь хэлсэн байна. Бас 1 дугаар шад хийгээд 2 дугаар шад 2, 3 дугаар шад болвоос 4 дугаар шад агаар нэгэн буй гэж төгссөн байна. Ийхүү ижилхэн бадгууд давтагдан гарах нь мөн ижилхэн санааг давтан хэлж буйг тодчилж байна. Долдугаар бадгийн зохиомж нь өмнөх 6 бадгаас ондоо байна. Ондоо байгаа нь энэ бадагт цоо шин санаа илэрч буйтай холбоотой.
Бид сая дуудын хадны шүлгийн утга бүтцийг мэдэж авлаа. Одоо би дагаад дараах асуулт даалгавруудыг дэвтэртээ бичээд гүйцэтгээрэй. Өнөөдрийн үдсэн хичээлээ дүгнэе. Энэхүү шүлэг нь гүн ухааны бясалган бодох, зэрэгцүүлэн жишээл гаргыг хэрэглэн бичсэн гүн сэтгэгч алс бодлоготны зөөлөн сэтгэлийн уярангүй байдал тов тодорхой илэрсэн элбэрэл хайрын гүн гүнзгий хурц тод уянга болсон байна. Гэрийн даалгавар. Шүлгийг 3 сайхан уншиж чэйж ирээрэй. Зохиолын хэл найруулга, хэлбэр зохиомжоо суралцаад альва зүйлсийн ялгаатай мэт боловч адил мөн чанарыг дуурайн зохион бичиж ирээрэй.
Анхаарал тавьсанд баярлалаа.